Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэнд төргий. Эн Sports телевиз үзэгч та бүхэндээ өнгөрсөн амралтын өдөр Монголын үндэсний бүхий холбооноос зохион байгуулж байгаа Алтан сумын барилдааныг 2 өдрийн турш шууд амжуулан үзүүлсэн. За, тэгвэл шинэ 7 хоногийн мягмар гарагийн энэ өдөртөө үзэгч та бүхэнд бүхий өрөө нэвтрүүлгээ хүрэхэд бэлэн болсон байна. За, өнөөдрийн нэвтрүүлгийг НТВ телевизийн студиэс хамтран хөтлөн явуулахаар үндэсний бүхийн улсын тайлбарлагч Наранбаатар ах маань хүрэлцэн ирсэн байна. За, нэвтрүүлгийн зочдоор Монгол улсын гарцаг НТВ телевизийн үндэсний бүхийн тайлбарлагч Өсгөрөөдөө гарцаг маань, за, Монголын үндэсний бүхийн холбооны Жагдаг-ийн багийн гишүүн улсын засвал Ган Төмөр ах нар маань хүрэлцэн ирсэн байна. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За. За, амралтын 2 өдрийн барилдаан хэр ер нь хүлээлтэнд сэтгэлд нийцсэн ийм 2 өдрийн барилдаан боллоо. Хамгийн ойрхон байсан хүнээсээ эхлэе гэж бодож байна. Ган Төмөр ах. За, та бүхэнд энэ өдрийн өдөр. За, барилдаан 2 өдөр Алтан замын 4-р тойргийн барилдаа болсон. Тийм сайхан барилдаанууд боллоо. Хараал яриа да гэж. Харж байгаа л эцсэн дээрвэлгүй. За. За, эхний өдөр бол дөрвөн багийн 2 барилдаа болсон. За, дараагийн өдөр бол бас маш сонирхолтой 2 барилдаан бол тус зохион байгуулагцсан. Тэгвэл найруулагч маань шууд ерөөдөө олон барилдаан байгаа юм чи эхнийхээ барилдааны төрснөөс эхлэе явуучих хэдүүлээ. За, хуруу сайхан зан Амгалан Баатар зүүн зулгасан юм байна. За, бусгаагаа хийсэн. Бүрсэн За, хаан. хавд аймгийн Хөрс сайхан амгалан. Бүрүү сайхан. Эв Монгол угийн хоёр дахь давааг авч тооны харьцаа 2-1 болгож байна. Манай сайхнагийн энэ шуудаг насаа л тэ үнэхээр сайн за юм аас. Дан шуудаг насаа л Алтан замын дөрөвдүгээр тойргийг унаагүй туулсан. Ганц бүхүү. ганц бүх тэ. Хоёр зан ихтэй авчлаа. Тэгээ бас дөрөвдүгээр тойрог төрсөн өдөр нь тохиосон. Аа, тийм байсан нэр. Энэ барилдааны маргааш нээсэн баха тий. Төрс өдөр нь. Үгүй, тэр өдөр байсан баха. Энд чи 20 болсон барилдаа юм шүү дээ. 21-нд юм уу төрсөн өдөр нь? 21. За, гаруун талдаа бусгадаг. Бархан мэхэнд нунлаа да. За, жаа сэргэлт муутай байгаа юм бол одоо Амгалан Баатар орсон. Сумогийн дэлхийн аварга ширэмд яваад намралтгүй өрөлдөж байгаа. За, өнөөдөр бол ерөндөө Барчлуу ночин нэлээ ачаал авах юм байна. Сэдэн зудлан марцаг барилдахгүй. Тахимтлаа. За, түрүү ирсэн дээр нэг шуудан дээр Энэ тахимдах мөх Өсгөл аймгийн ганц энэ тойрог дөрөвдүгээр тойрогт бас хоёр даваа авчирсан шүү. хоёр дахь даваа. Авч байна. Апоскат Шууд нэрээс төхөмтэй тий. Тий. Тий, би энэ утган төгсгийг засч ирсэн. За, оюун бол бас Энэ тохооноос болохгүй байгаа юм байна шүү дээ. Эртэлтэй ерөөсөө болохгүй байна. Тэгээ энэ хоёр барилдаа суудсан баха. Зүүн тохоор бооттой харагдчихсан. Тийм, боорцсон бас. Энэ хоёрын барилдаан чинь нэлээд удсан шүү те. Тэгээ дараагийн тойргоо дуусгах зүгээр. Тэгсэн. За, эхний тойргийн барилдаа. Одоо нийт нэг барилдаан чинь 25 барилдаан байгаа бох тий. Тий, нэг тойрогт хоёр баг таарч барилж байгаа, 5 бүх барилдаа 25 барилдаа. Тий. 13 даваа хамгийн түрүүнд авсан баг ялж байгаа. Тий. Тэгэхээр нийтдээ нэг өдрийн шууд амжуулсан барилдаан 50 даваа байгаа учраас ер нь даваад тойрог тойрогоос нь ингээд тоймлоод онцлоод явчихсан байгаа. За, өргөжлүүлээд тус хоёр багийн 2 дугаар тойргийн барилдааны онцлог барилдаанууд. Дахиад шууд нэрээс. Энэ ахаа шуудган дээрээс тохимдод. Очлоо. Отгон төсийг бол хөндлөлтүүлээд гөрлөг бол ихцээр нь арчилсан тий. Лав гэрлийн энэ гуй өвдөг нь бас болохгүй юм шиг л. Нэлээд Лавгэр Том болттой. 3 дугаар тойрог дээр орхомтой барилдах байсан баха. Юм бэрэ тий. Тэгээ лавгөрлийг гаргаагүй. Тий. Суулгачих шиг. Тэгээ лавга орхоо хоёрыг л барилдах нь дээ гэж бодоол. Итэг хүлээлттэй Төсийг бол жаа хөндлөлтүүлж байгаа хэмжсэн. байлаа. Лаг гэрлийг бол ихцээр нь дахимдаад авч байна. За, шилдээ дарсан тохиолдсон хаада. Баруун тохоо хүрсэн лүү. Тохиолдох шиг харагдсан ба. Хүрээгүй байсан. Ахиж барилдсан да тий. Тэгсэн тий. Бичлэг харсан дээр тасаа. Тэгтээ бас нэлээд төгссөн байсан шүү. Яа, ер нь нэлээд. Шилдэж гол. Тэгээ шилдээл энд За, энд бол яг гутлын уншаад таарсан. Эндээс тохиолдож Энэ очирхүү арслан ер нь гэж би харсан да. энэ намар Тэгвэл их сайн байх шүү те. За одоо ч хэцүү дээ. За аймаг арслан. Амгаа. Оюун бодлыг давсан. Энэ баруун хувирсан бас баха. Мөргсөн. За Амгаа юу? Тэ амгалан. Ховд аймгийн чандан сумын харил. Хөрөөсөйхэн зам бол давхар дээрээс. Багийнхаа анхны давааг авсан. Хөрөөсөйхэн зааны 5 даваа 5 лоо шууд дээрс. Тий, ер нь л тоглолоо шүү. Хоёрдугаар тойрог Аппу Скатлов. Амгаланбаатар баруун хувираа татсан санагдах юм. За тооны харьцаа 6-3 болоод 3 оноогоор салаа явцсан. За Монгол Улсын зам бүрүүсэйгээ хоёр дахь давааг авч байна. За баруун хавираагаа. За энэ хавираа нэг ирж таарах байсан. Баруун хавираа бол гарцаагүй. Оюун булд арслан ер нь тойргийн хамгийн сүүлд үлдээл дараагийн баг нь дуусахад бас үлдээл. Тий, ер нь бол Залгаж гарсан, амралтгүй л гарсан шүү дээ. Тэр чи одоо дараагийнхаа тойргийг дуусгах чадсан юм чинь. Толгоон дээр нэргүүлээд өргөсөн. Сугдаж өргөсөн. За баруун шахаад татаад Сэлэнг аймгийн цагаан урсан нэрэ. Алдар спорт Бурхан баярлалаа. Багийнхаа тоод 7 Хумсандаа энэ гарандаа жоохон гэмтэлтэй байлээ те. Нөгөө энэ хумсныхаа энэ нүгэр нөгөө яачдаг үлээ нэг нэг. Он дамжсан урт улирал тэгээд олон бөхчүүдээс барилдаж байгаа. Бэлтгэл сургууль сайн байх үе байна. Тий. За баг зэргийн бас гэмтэл бэртэлтэй ч үеуд бас байх шиг байна. Хуучин бас бэртэл гэмтэл нь нэг олон хүчтэй барилдааны дараа бас баг зэргийн сэтэрч эмзэглэж байгаа юм бөхчүүд ч бас ирнэ. Харагдчихлээ. Гэхдээ энэ чинь бүгдээрээ л одоо шалгуурууд шүү дээ. Нүдэнд хүмүүсийн хараагүй мэдэхгүй тийм жижиг сажиг хурууны бэртэл энэ хуруу үений юмнууд зөндөөл идэм билээ шүү дээ. Зөндөл баг. Спорт тоглоомын багууд дээр ч гэсэн бас зөндөө байдаг шүү дээ. Аа. Тий. Яг сэлгээний бүх байгаагийн чинь гол учир тэр л дээ. Тий. Очирхүүгийн бэлтгэл сургуультыг манай ганц төмөр онцолж байна. Ер нь яагаад тэгж Үгүй хараад чинь энэ намар. Тий, энэ намар ийм барилдаанууд дээр бас них өнжихгүй барилдсан, нэлээд барилдсан шүү. Цөөхөн л үнцэн баг. Чирхүү бас ер нь хараад хахад нодлон өршин тийм байгаагүй их сайн барилдаад байгаа юм да. Бэртэл бас хэсэг зогсооцсон тий. А гэмтэл бас байсан л баг. Их хүнд гэмтлийн ард дээр бас эргэн гарч иж барилдаж байгаа юм залуу. За 3 дугаар зоригт оръё. За тий. За Одоо энэ дээр л ер нь удаагүй юм байна та тий. Өөрөө өшөглөөд тэгээс ойлуулчихсан шүү дээ. Гол дарслаа. Дотор талаар нь хагалж өшөглөх гээд. Ингээд болчихсон. Барьцгүй шилдэ тавихт нь сүрж тахимдаад. Тавхгаалтна гэж. Бүр тавхгаалт. Мордо хутгаа хөнтрөө гурвын хосдол явдаг юм да. Хутгасан. Мордсон. Баасан зөрчин дөрөв давцсан баг шүү дээ. Баасан чи сайн барилдсан. 4 бүү 5 4 давсан уу? Тий, бүрүү сайхан заанд өгдөг Аа, сайхан шүү. заанд. давсан. Энэ хоёр дөрөв дөрөв давчаад гарч иж барилдсан баг. 5 дугаар тойрогт. За хоёр багийн ер нь тооны харьцаа Алтан зомын суглаа дууссан тэр орой бол бас Эв Монгол баг нэлээд бас тийм гол хүчтэй одоо өрсөлдөгч нарын нэг гэж Яригдчихсэн. арга байхгүй бас. Сонголтч тэр хоёр мундаг зан. Тэгээ Мөнхбаатар гэж аймгийн орц өдрөнгө арслаа. Дээр нь оюун бол дарслаа. Энэ их гоё барилдаа шүү те. за давтал харъя. Гар ачаад Зоригтой. ер нь дөхөөс Наагаад. зоригт наагаад Тий. тэгээд ухрахтанд гар ачаад Зүү наагаад залгаад гар атсан. Баруун тохой нь хүртсэн бас. баруун тохойн төрүүлж хөрсөн л дээ. Тохойч ер нь харагдчихсэн л да. Гэтэ бас арсантай сайхан зоригтой барилцсан шүү. Баруун тохойд үлдсэн байж тумаа. Тэр цаар өсгөх айгуу сайн харж байгаа шүү дээ хороо. Тий. Нэг юм Өсгөө харцгаа ортол бас явсан. тохойч өрсөн шүү л гэж хэлсэн тийм ээ. Хүрсэн барайл. Зүгээр тэр тохойг хараарай л гэсэн. Тий. Угаасаа би энэ талд нь наа талд нь байсан яг харсан л та тохойн төрүүлээд Би орчлоо. ч бас Тэгээд хөөргөнд нэг жил гар Цэц. цэц хийсэн. Тэгээ өөрийн хүсэлтээр болсон юм шүү дээ. Нөгөө тухай яг хийж явах үед бол бас нэг шамнар их томчуудын барилдаанд бол зөөвтөрхөө. Аа өсвөр аймаг зэрэгт нэлээд барилдаж эхэлцгээжсэн байхгүй. Тэгээ сүүлдээ ер нь нөгөө алдрын бас их олон бөхчүүд барилдаж байгаа учраас ашиг сонирхлын зөрчилтэй болно би одоо болио гэт. Дунд улс улс аваргын нэр Цэцэг. Яг тэр хийж. Энэ хоёр гоё. Энэ шахад татаад тавиад ахаад татсан шүү дээ. Тэр өшөглөө ороогүй те. Ер нь бол Монгол бүхэд бүхий өргөөн дотор 2000-ад оны их үед бас шуудганы хаан гэж нэрлэгдэжсэн улсын харц золтой бүх бий. Тэгээд авраг дээд сургуулийн пүрв сайхан гэдэг их гарч ирэхэд л ер нь анх одоо бүр Монгол бүхий өргөөнд гарч ирж барилж яах юм. Авраг дээд сургуулийн төмөр гарт гэж тэгжсэн. Тэр чи одоо баг 10-аад он руу шахсан үе болох уу тий? Тэгт арах байх. 2010-аад он. Аа шуудагны барьцсан дээр яг бүрв сайхан зааны энэ барилдаанаас арай өөр л дөө. Тэгсэр нэ шуудагн дээр бас их сайн барилддаг. Овсын Тэсийн Эрдэнэгийн Батбаатар гэдэг Харцаг. харцаг. Ер нь бас шуудагн дээрээс тийм их өвөрмөц гоё барилдаантай бүх. Нэг үе аймаг зэрэгт одоо их олон Тий олон төрөвтэй төрөж үзүүрсэн. Улс аймагт их сайн барилддаг. Тэг аймаг зэрэгт нэг үлрэл 5 төрс. 5 4 сүний чи одоо тэгээд шуудагны барьцсан дээрээс. Тий. Тэгэхдээ зэр энэ үг бол бас бүрнлээ дэрж начин хэлсэн үг баг шүү. Маа хаан гэдэг нөө. Тий, таван толгойд цэргийн наадам болсон. Тэрэн дээр барилдаад давчаад орж ирсэн барилдаад орж байгаа. Тэгээд тэндээсээ хүмүүс сайн байна, гоё барилдлаа гэтгсэн чи. Шуудагны хааныг шуудагн дээрээс нь л хаялаа. Одоо би хаан болох уу гэдэг. Наргаанчлалтай өөрөө. Тэр нөө сайн багч нь хайцсан гэдэг үг шүү тий. Тий, Ер нь их наргаанч тэгээд тэнд бас нэг тийм болж ирсэн. Аа бүрв сайхан заа хоёр гар шуудагны айлч одоо барьцсанд хүрсэн байхад ерөнхийдөө нэг тийм айхтар буцдаггүй. Тий. А дээр нь өөрөө энэ шуудагнаас одоо барьцсан дээрээс барилдах Монгол бүхий энэ барилдаанд бас шинэлэг маш олон зүйлийг гаргаж ирсэн байхгүй юу? Хайрцаг, байрлал, барьцны шилжил. Нэгдүгээр дөрөгт хийсэн тэр Амгалан хийж байгаа барилдааны мэхний хувилбарууд энэ төр гэдэг. Тэгээ энэ тойргийн барилдааныг хаард сууж байгаад бас бодож ирсэн. Энэ бүр сайхан заанд бас зорьсон зорилгодоо хүрэхийн төлөө тэмцэлнэ, хөдөлмөрнө. Бас их. Энэ сая улсын баяр наадам чинь 2 жилийн өмнө л тий. Зүрхий гэмтээд ээж тэр энэ тэр бол бүрэн илааширсан. Одоо бол ер нь төрөө бүхийн наадмын шүү. Төлөө бас өөрийнхөө хүсэл зорилгын төлөө бас хөдөлмөрлж зүтгэж байгааг сайхан байгаа юм байна да энэ жил гэж. Энэ дээр нь бас заалны барилдаанд нэлээд тогтмол дуухан бас энэ жил барилдаад байгаа тийм. Тэгж байгаа тий. Ер нь алгасахгүй барилдаад байгаа ах шүү. Цөөхөн л алгасан. Бэлтгэлийг үл үнэхээр гайхалтай хийдэг гэдэг байгаа. Дэрэгдээсэн тэр штанг хийж байгаа хүмүүс их нь харж ирсэн хүмүүс тэр толгоос хэсрэл хийдэг шүү дээ. Энэгээр ингээд нөгөө бүр штанкны зураас гараад ингээд сайрцсан л байдаг гэсэн шүү дээ. Одоо тэр нь байхгүй болцсон. За дөрөвдүгээр тойргийн барилдаа Энэ чи өөр зүүн дээр 3 тонгорсон уу? ажилласан. Тэгсэн. Тэгээ ороогод дахиад нэг явдаг юм аа. Боломжгүй л харагдал байсан л тэр манай зүтгэсээр бол. За одоо хараа нашаа дагаа мартсан. За Верар илүү хийж үлдэж байна. Дөрөвдүгээр цаана баяр басан сэлгээгээр орж ирсэн үү? Гурав дээр орсон байсан уу? Баяр бас орж ирсэн. Орж ирсэн. Тий. Бүрв сайхан заа та. Барилдсан шүү дээ. Энэ хоёр бүхийн бас бярны зөрүү гарч байгаа. Тэр гол ёс сайтай гэж хэлдэг бол энэ. Айлтгүй тэгээд паранд гүйцэгдэж. Тэгээ урагшаа мушгид тонгороод байгаа хүнийг арагшин сэргөөгөөд дарддаг. Энэ их гоё барилдаан болсон. Энэний хилэн ч бас гоё тий. Эрдэнэсийн өдрийн дайрч орж ирээ суудаг. Аль аль нь их гоё тийм дайчин гоё. Энэ дээрээс хонгодоод бас барилгаж хонгодсон шүү. Юм. Харцагдаад дайрахт нь дагуулж мушихад элэгүсний барьсан дээрээс Аюул үсэн дээрээс. хонгодууд авсан. Дөрөвдүгээр тойрогт ялтын давг авлаа. Ер нь энэ өдөр барилдсан багууд Тэгсэн дөрөв Дөрөвдөр шийдэгдсэн. Дөрөвдөр шийдэгтэй явцсан баха. Хоёр дахь тойрог чинь 7-3 гэдэг дуусаад илүү. 7-3 7-3 дууссан. Баярбаасан энэ давхар шуудагны барьцны өмнө бас Бүрсайхан зааны шуудагны барьцсан дээрээс бас 2 3 удаа гарсан шүү. Эхнийх дээр зэрэг одоо дараад бас салчиж байгаа байсан. 13 давааны Яг 5-ын энэ давхар дээрээс сумчиг өгөх шнэ. Тий. 13 давааны 5-ыг одоо ингээд аваад ирж гин гэхээр лав гэрэл заа бас бэртэл гэмтэл гайгүй хүн байвал за тэгээ Мукватар хурц бас бэртэлгүй барилж исэн бол гэхээр ер нь бас Тий. тэгээ дээр нь оюун бол дарслан байна. Отхон төгс байна. Бомаа. Ростр. Бом байна. Ерөнчин жүгдэр байна. Сайд ята тийм ээ. Лувсан байна. Тэгээ зүүн талдаа өсгөлдөд цохоод суулгацсан барьц салхад. Тойргийн барилдааны бас нэг онцлог л доо ер нь эхний барилдаанаас эхлээд ингээд суучих юм бол арын барилдаа яг залгаж ирээд ирдэг тийм. Ер нь тойрогчийн тийм шуурхайхан барилдаг улсууд бас их сайн барилддаг. Улсын аварга шалгаруулах тэмцээнүүд энэ төр дээр бас харагдчихэйдэг тийм. Өглөөхөн гарч ирээд 2 3 тойрог зуурцсан хүүхдүүд бол үдээс хойш энэ төр их өндөрцөн, унаа нь их болцсон энэ төр. Явж идэг. Их яг нь нарийнхаа энэ төр хүмүүс бас ороод иж яхаа. Мууддаг, сулрна. Яг сулардаг шүү. Олон барилдаан даахгүй болж идэг. Эхний хэдэн дөргөө сайхан аваад. Одоо энэ төмөрцөөж энэ төр тэгдэг хүүхдүүд. Мундаа эхний хэдийг бол зүгээр базаал базаал. Орой бүрэнхий болох хөдөл гэж яхаа сунаал нарийнхаа улсууд зээл. Тийм үү. Одоо шиг юм мундаг яатай байсан гол хүүхдүүд ч байсан баг. Анар энэ төр шиг хүн бас нэг байна тийм ээ. Байна. Тойрогдохгүй тийм хөнгөө ерөөсөн. Зовлонгүй барилдаа. Магна. Ятрахгүй юу. Гараал зөрөө зөрөөл тэг. Зөрөөл зөрөөл. А өсгөөл лог дөрж энэ төр чинь бол зүгээр бүгдийн дуусгал дуусгал тариал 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 гараад шүү дээ. Олон янзын өөр өөр бас төр чинь. Усын баянаа бол бас мундаг илүүрхэж тийм ээ. Тий. Шувт ер нь шувталж Базан байлаа. шүү. Баян мөгч 3 төрлөө. 3 төрөл. Суулаа тавьчихлаа явчихдаг хөхт шүү дээ. Их л тийм тасархай хөхт байсан. Янз янз л ах шиг. Тэр 80-ад оны насан туршдын улсын аварга бол хэцүү юм шиг л тий. Маш удаан барилддаг. 2 3 өдөр барилддаг. Тэгээ нөгөө барилдаанд толцсон улсууд 30 димүүдээ барилд гарч ирнэ. Айхтар хүндлэн болдог гэсэн. Тэгээ цол болгодог болохоор бас өндөр ач холбогдолтой. Тийм байх тий. Тий, 25-аас дээш давах юм бол дүүцүүлээд улсын цол болгочдөг. Арслан хүртэл цол болгоно. Тэрнээс өмнө нь нөгөө нийгэмлэгийн аварга, бүсийн аварга гэж бас их хүнд барилдаанд хийдэг гэсэн. Тэгж эрхээ авч авна. Бүсээс гарч эрхээ ав. 4 5 8 нэг бүс гээл. Тэгээ хотоос эрхээ авч чадаагүй нийгэмлэгийнээс эрхээ авч чадаагүй хүмүүс чинь аймгаас эрхээ авах гэж их бас Тий. явцгаад өөрийнхөө аймгууд руу. За. За өргөжлүүлээд 5 дугаар тойргийн барилдаа. 4 дугаар тойрогт бол аль хэдийн шийдэгдсэн. Бомбоёр арслан. За баруун мордсон. За мордог нь гаргасан да арай. Мордсоор байгаа юм шиг. Тэгсэн. Тий, баруун мордод. Хаач мордсоор бол Бумаа бас ер нь хүүхэд байхдаа яг ийм барилдаг хөхт байсан. Нэг том барьцсан дээр Тий, гараал ингээл барилдаад байдаг. Морддог хөхтдөг. Тэгэхээр нэг медаль бол аваагүй зүгээр ард нь л яваад байдаг. Сонгож баруун мордоод тогтоо гаргах нь дахиад Уран барилдаа энэ төр авчдаг. Тийм хөхтөс шүү. Сүүл цагаан сарын барилдаан дээр нэг шөв хөрчсэн тий. Тэгээ 8-д үлдсэн. 8-д үлдсэн билүү. Санжаа аварга амлж үлээ. Лувсайдя Энэ гоё гэр. 2000 он. Тэ 2000 он. Луутангуудын нэг тий. Багган бас аймгийн арслан болцсон. Хортой болчихсон. Тий. Хортой арслан. Санжаадан борго чинь амлаад унсан шүү дээ. Аварга унсан. Бацар аваргаар хөл Бацар аварга давсан баг. Бацуур авраг давсан баг. За баруун золон дээр зурагшаа хөнтрөөд. Сүүлийн барилдаа. Тэгээ саяны барилдаан тэр эхлээд нөгөө шилжиж хөдөлж байгаа бүрүү сайхан зааны. Хоёр бүрүү эд тунж тулдаг байх үед бас энэ хувилбаруудыг их гоё хийдэг гэсэн. Тэр яг харагдчихлээ. Энэ барилдаан дээр л Бацраг зам тэг адилхан харагдах шиг санагдсан. Тийм үү. Эсвэл нэг үсмсний стил нь адилхан болж байна. Өмнө нь Бүрүсайхан зам Бацраг зам би хоорондоо адилхан гэж боддгоо байсан. Сая төстэй юм уу гэж. Зан чи өөрөө жингээ асаад гоё болсон байна шүү дээ. Бацраг Одоо энэ наашаа шилжиж гүйж байгаа юм. Тэр юм. Баруун хөл төрүүлж алхаад ингээд тойрч. Хоёулаа яг хөдөлгөөн хийдэг гэсэн тий. Тий. Төгсөө сэлгэнээс орж ирээд үгүй. За Өмнө аймгийн Баян далаас сумын хараад аймгийн арсан төгсдөлгөө аймгийн арц 90 жигдрээр 25. Тийм баг. Нилээ хол явсан шүү. Жүүгийн чи энэ дээр ер нь даваа авсан уу? Хоог баха. 25 юм бол тэгээд Бүрүсайхан зам 5 юм. 18 7 юм уу? За одоо 18 7. 18 тий 7. графикийг харуулна да найруулагч. Бүрүсайхан зааны 5 даваан дээр 2 даваан юу байлаа? Хин хэдэн даваа авсан байна За гэдгийг хоёрдугаар ойрыг бол харьцааг нь харъя. энэ дэр нэж гуравдугаар ойр MCS Energy 18 7 юм байна те. 18 7. Аа, логогийн эхний даваа шүү дээ. Бомберээс очир хүүхд авдаг. Ийм хоёр даваа. Тэгэл Бүрүсайханы тавтаа 7 даваа юм байна л да. Орхон 3, Хүчлэн 3, Очирхүү 2, Амгаланбаатар Баасанжав 4, Төгсдлөгөн баяр баасан 1 1. Зөдөн зөдөн марцсан. Үнцсэн тий. Ойролцоо унсан маргаантай байж мэдхээр барилдаануудыг одоо нөгөө дэлгэц тавьсан болохоор бүгдээрээ нийлээд яах яг Тий. тийш араад Шийдээл тэгээд ярьж илээ тий. За ялэг усын сахамдж гар урган Яг хоо зарим нь унснаа мэдээ зарим нь сумын хараад улсын аха юу камера харчи. лав гэлээ. Тэгэхээр тэгээд очиод харж байгаа юм л та. Тооны харьцааг 4 3 4 2 болгож байна. Апо Скайтлын 2 дугаар дөрөв эхний даваа. За энэ хүн чинь ямар мэгтэй яадаг хүн бэлээ. Хоёулаа нэг хамжиж байгаа гэсэн бүх таарч яв. Нөөхөө амжиж байгаа да. Дэх нүхийн нөгөө нэг аваргуу засуултайгаа юу ярьдаг байсан бэ гэдэг. Мөнгө орслон гэнэ Тий, гэдэг. яриа байдаг байхгүй юу? Саяны миний асууж байгаа юмнууд бол бүгдээрээ л тэнд байдаг ийм зүйлүүд. Гэтэ бол энэ нэг худлаа гэж бол би бодохгүй байна л да. Тэр цагийг эзэлсэн тухайн үеийн мундаг одоо аваргуудын тухай л яригдчихсэн. Ярианууд тий. Засуулуудын одоо нэг хооронд гэх юм уу тий. Яг хоо зүгээр юу яадаг хүмүүс хөгчүүд байна. Одоо би миний засч байгаа бүх байгаа шүү дээ. Тэгээд Буруу одоо халах те. Аа, тий. Янз Дөрвийн бүрийн бус үйлдэл гаргасан байна шүү дээ. Хэлээ хэлнэ шүү дээ. Аа, одоо болон Та тэр миний гээд. засуул үжиж яах гээд байгаа юм бэ гэдэг байхгүй юу. Тэгж болохгүй л дээ. Нэг дөрвийн бус юм гарвал тэрийг бид нар хэлж явах хэвээр. Хичнээн засч ийсэн ч гэсэн. Тэгтээ тэр засч байгаа үнэ л давуулах гэж боддоо шүү дээ. Ер нь бол. Тэгтэл тэгээд буруу зүрүү юм хийгээд одоо зарим цагаа хүлээн ухраад барилдахгүй. За яг ухрах нь яг хуу тойроод ороод ингээд өөрөө тойрж ороо барилдаа гэхээр тэгээд улаан цам ухрах штэ зарим нь манай хэд чинь тэгээд нэг барьсандаа нь 20 минут. Бидний аманд гардаг байх үед засуулууд одоо нэг голцоохон амныхын чинь нөгөө баруун зүүнний томчуудын ламд очиж штэ. Тэгээд Тэгэхээр энэ цогцлогоо энэ төр тэгдэг гэсэн. Үгүй энэ ингээ ухраад ах юм. Тэгээ энэ хизээ яаж хинтээ өрөлдөж одоо бүх болох гэж байгаа юм болоо. Үгүй алив чи яваатгаа чи энэ төр гэж байгаа л гэдэг. Бүрөөгөө бол ширөө. Ерөнхийдөө бас бүрөөгөөс айн. Тий. Чи чи яа чи хэмбэр найцсан золиггүй энэ төр гэл эхлэнгүүд шууд айн. Тэгээд умсан тавсан ч одоо дүүрс яваад үзье л гэж бодно. Засвал ер нь хэцүү ажиллах тий. Би ер нь маш Гээ хэцүү ер нь ажиллах хэцүү шүү айд. дээ. Зарим нь- Саяын барилдаан дээр ихэд одоо нөгөө хинтээ сая тэр Скарцгийн урталт нөгөө тэнд А, Лувсангийн барилдаан. Лувсангийн барилдаан дээр ёо барилчих гээ би хэлж байгаа байхгүй юу? Юунаас найхтай чи Та зөвхөн унагцсан ёо шүү дээ. барилчих. Аа. Та унагцсан. Тэгэнгүүт хин ирж байгаа байхгүй юу? А, Манай орхаар Арслан орхаа яах гээд байгаа юм бэ? Миний энэ гар мар болохгүй байх чинь хүн сумлаадах яаж гарна гэх. Тиймэрхүү юмнууд бол гарна шүү дээ. Хизээ нь мэдэрч тэр барилдааныг зогсоох уу, мохсоох уу гэдэг чинь хариуцлагатай шүү те. Хүмүүс чи хүний хийж байгаа ажлыг дандаа амархан гэж ярьдیں۔ Засвалыг л би харахад хэцүү ажиллах. Ер нь бас чанга штэ. Театр. Янз бүрийн зарим нь уурлна. Тэгээ одоо ер нь тэгээд гайгүй болчиход байгаа юм даа. Харилцааны хувьд. Тий харилцааны хувьд. Хэдэн жил засвал байж. Би ч одоо 17 оны намар анх орж ирсэн. Тийм баха. Намайг энэ төр авдах үед бас Харагдаагүй гэж. Тий, харагдаагүй зүйл байсан. Өсгөө Засуулууд хурдан болсон мөн та тэгээд л. Тий, би доор нөгөө бүх доор суугаад бас ойр бүх үзег. Ер нь ч доошоо ор суугааг баг 10 жил болцсон юм билээ тий. Тэгээ сая нөгөө сүүлийн хоёр баг дээр барил тойрог дээр баг дээр сууж байгаа болохоор доор суусан. Тэгээ өчигдөр барилдаан дээр бас наабад ярьж байсан. Ер нь засуулууд бас айгүй тийм хурдтай болцсон байна гэж. Ер нь залуучдсан шүү дээ. Нөгөө тэтгэврт суулгад сууд нөгөө 65-аас дээш тэтгэврт гараа сууцгаашдаг. Тэгээ суулгаад Засуулын бас насны хязгаар байгаа тийм. 65-аас дээш 65-аас. нөгөө хүндэт суулгийг гаргацдаг байхгүй. Тэгээ шинжилээ доороос шинжилээ явна. Засуул хийж байгаа ер нь бүхэн зүйлээр ажилладаг хүмүүсийг бас би тэгж боддог байхгүй. Энэ бас нэлээд тийм эхлээд нөгөө өөрөө бас барилдаж үзсэн. Бүх жоохон сонирхож ийсэн юм уу те. Тий, ер нь Бүхэд их ойр нэг тиймэрхүү хүмүүс л ер нь бас Дуртай, бүх засуул, сонирхолтой. тий. Ямар одоо бүхэд дургууд дээр 6-аас 8 цаг хоёр хөл дээр шүү дээ. одоо нам тэнд зогсоод 12-ны орой сүүдэр төв зингэлт гэд тусч яхад л хоёр талд нөгөө бүх зөөрцөн тэгээд засуулууд ингээд тал талаа ханараад сууцгааж идэг байхгүй. Тэгээ харахад л яг харагддаг шүү дээ тий. Тий. Би одоо энэ дэр нөгөө нэг iPhone дээр нөгөө юу байдаг шүү дээ нөгөө Алхамлтай. алхамтын нэг 128 бүх барилдахад орой нэг за одоо нэгээс эхлээ нэг 7 8 гээл дуусчих шүү дээ. Тэгэхэд нэг 8000 хэдэн зуун Тултал алхах юм тийм. тийм. 10 Тэгж гардаг. Тэр нь хуваарч байгаа л доо тийм. За голцсон бол тэгж гарна да. Явж шүү дээ тий. Тий. Яг бүр ингээ гүүгээ тойроод ах юм бол 10 гараа алгуулчих. Бүх давалдсан үед л суун шүү дээ. Тий, бүх давалдсан үед л 3 дав хүртэл суух боломж байхгүй. суух боломж Гурван байхгүй. хүртэл ямар ч суух 3 давнаас хойш бол бас нөгөө бөхчүүд гараа давдаг хүмүүс байна шүү дээ. Уяа зогсож идэг хүмүүс байна. Тэгэл тэгвэл уяа зогсдог хүмүүс байвал дараагийнх дээр шууд гарна. Суух юм шиг нөхцөл байхгүй. Уяа зогсдог хүн авахгүйгээс бас зайлсхийх байгаас нэг. Үгүй ээ. Чи нөгөө эренбэр зогсож байгаа. Тий, эренбэр зогсож байгаа. Яг Засуулууд зүгээр чи яг нөгөө- нөгөө нэг барууны тэд зүүнний тэд гэдэг эренбтэй байдаг байхгүй. Тийм билээ. Сумын заа харин удаан алхдаг гэж магадгүй тийм ээ. Зогсоо загвар гарч идэг болохоор. Зогсоо загвар гарна. 1 2-ын даваа бол ер нь чанга шүү дээ. Одоо байнгын нэг 6 700 гад бүх барилдаг болчиход шүү дээ. Сумын зан дээр нь 10 гаруй малгайтай ч явж байгаа. Өө, нэг байна тий. Өнгөцөн үед шүү дээ өрцөн тий. Тийм байна. Тэгвэл яг сумын зааныхны малгаанууд нь хөнгөн л дөө. А, Тэмдэггүй. Ингээд нөгөө тий ийм ингээд ингээд их үед их үед. Хоорондоо барилж байгаа хоёр хоёулаа тань дээр малгай өгс тохиолдол байна уу? Аа. Хоорондоо барилж байгаа. Нэг бүхийн хоёр малгайтай явж исэн тохиолдол одоо хоорондоо таарсан хоёр бүхэн шүү Тий. дээ. Тэрний хоёулангийнх нь малгайг барьсан явж исэн тохиолдол байна. Гэхдээ ер нь бол сумын зан дээр гарах юм байлээ. Тэгвэл ингээд буцаагаад нөгөө зүүнийхэнд энэ нэг газар нэг талаас гарчлаа гэд өгдөг юм зөндөө шүү Улсын аврагт тийм хүмүүс зөндөө байдаг шүү. тий бид нар нөгөө барилж явах үе чи 98 9 он гэхээр бас нэг 100 гаруй хүн ороод гэсэн байхгүй. Тийм хамгийн гол нь нөгөө гарах гарсан засуулынхаа царайг ихсэн. Тогтоо. Тогтоож яваа. Нөгөө малгайгаа алдчих гээд гол нь тэр. Тэгээ буцаал харна шүү. Өө өө энэ ах байна гээд гүнжчихэд. Одоо ч Барселона судалгаа сайтай л доо. Ер нь бараг засуулууд таньдаг болсон. Таньдаг болсон. Гэтэ хайгаал явж байгаа юм чи зарим. Малгайгаа юу? Тий. Би энэ улаан дээр л өгсөн. Гэхдээ аль нь гэхээр мэдэхгүй байна. Аль нь байлаа. гэж. За. За дараагийн тойрог руугаа оръё. Хоёр багийн барилдаа. Нэгдүгээр тойрог За суулсан да өндрөө суулсан. Шарваа. Шарваа арслан ер нь бас их сайн байх шүү. Тий. Алтан цомын улирал болгонд дээр л ер нь нэг аймгийн арслан тодордог доо тий. Тэрний нэг мөн үү шарваа. Зүүн ер нь сугдаж явдаг. Мөн шүү, мөн шүү. Ер нь бол би мөн гэж хэлнэ шүү. Шарваа их сайн байх шүү. Шарваагтаас тойрогтос муг хөөхт байсан л та тийм ээ. Хүүхэд байх юм. Хүүхд тойрог. Өөрийнх нь барилдаа бас Энэ намнанг би их зассан. Сая энэ барилдаан дээр. Тойрогт төрүүлээд медаль авчихгүй мөртлөө айгүй дэмжигдэхээ сайхан барилддаг. Шуурхай дуу тэгэл. Сүүлдээ баг намнандаа ууралсан шүү дээ. Чи өөрөө яваа барилд. За баруун хөлд явсан да. За харцаж явсан. Давнаа. Яг энэ үрээд Давнаа хаалт. За баатар цол стапа гэдэг. За сэнжиг аваад толгой Зүүн дохио баруун. явсан. За зөрөө Тий. суусан. Бүтээгээ Ингээ нэг гараа дахиад авцаахгүй. Ажиллаж байгаа юм а тий. За хөнгөн байгаа юм байна. Сэрэг арслан. Ингээ За баруун талаар орсон. Баруун талаар орох гээд байсан. За баруун авч Зан дээрлээд. сүхтийн ганц. залуузааны зузаан гуяар аваад дэрлээ суулгаж чинь гэж. Үлжин сайхан Багийн тооны ер нь чөлөөд бөхөөс 85 кг 86 дээрээс. Тийм 86-аас дээшээ болохтой л үндэсний үх рүү орж ирсэн болов. Бас их гоё барилдаантай. Ээдэрсэн юм байна. Хүрэн шүү ер нь альч За одоо зэрэг хөлт. өлзий сайхан тооны хайрцаг тэнцвэл. Тэгээ энэ болттой саяны энэ хөл бас нэлээд гэмтэлтэй барилдах нь бас их зөөрчөд байна л да. Уул нь л гоё барилдаантай бүх штэ. Сүхбат гээд энэ хөлөө татаж чадаагүй. Ятсан мөлий. Сая тэр юуг нь хараарай. Чадалгүй ингээд. Онцлог барилдаанууд хараад тий. За 2 дугаар тойрог Бас сэнтийнхэн дээр яваа шүү. За сэнтийнхэн дээрээс татсан да. Сүх. За арангаа татсан яриад Монгол улсын зан Сүхбат. энэ дэр хинэсэж байна. Намнамтайгаа л Намтайгаа л байсан. Намны яадаг гинэ давнаахаа гэж гардаг. намнаахал. Гэхдээ чи нэг Намнан ч Ядаж нөгөө юу, засуулаа даваа. хоолоогоор дүү хүртлээ шиг суудаатай юм. Харин тий. уг нь уу. Засуулаад тэгжсэн гэж байна. Төвшин төгсдгийг тэгж байгаа шүү. Төвшин төгсдөө барилдаж байгаа. Алдараа дүү хүртлээ шиг гэж байсан. Дүүгүр нь бас Атаагүй шүү. хаатай дүүгүртэй шүү. Эхэлчих юм бол хоёр Одоо тэр нь ойр дэр нь харагдахгүй л баг шүү дээ. бодохгүй ч магадгүй шүү. За Энэ өстө амархан солгосон тий. Тэгээд юу байсан бол шууд харагдах. За баян аймгийн бол Сэрэг хоёр давсан юм. Тэр жил би энэ Сэркийн нөгөө нэг мөнх хоёр харцгийг нэг аймаг арсан багт нь л дагуулж гүйж байгаа итдэг. Тэр их мэдрэмж шүү тий. Тэр гоё байна. Засалж ирсэн үү? Гэхдээ би засаагүй зүгээр Аа. цаана сууж ирсэн. Энэ самжуудаа бүхийн өөрийнх нь сургалтын бас онцлог тэгээ барилдааных нь За бас зөрөө хонгоцсон да. үндсэн Хутгасан одоо баруун техникүүдийн хутгаан дээр нэг. нэргүүлээд ардсан. Хутгааг Тэр хөлний одоо гიშгэгдлийн алдааг мэдрэх чадвар өндөр байдаг. Өлзий сайхныг давж. Энэ барилдааны өмнө бас их бужигнсан шүү дээ. Тэгээ шарав дөрж өөрөө чөлөө төхийн одоо суурьтай болохоор бас авсаархан тийм нэг хөлөө алдчих гаргүй. Шахаа татсан зөрөө татсан. За харин ойрхон барилдаан болсон зүгээр бадархан. Шахад татаа зөрж ширүүж шидэ. Улсын баяр наадмын 5-ын донд барилж ирсэн хоёр бүх хоорондоо. Тий. Мөнх Эрдэнэ харцгаа амлаж аваад Амлаж аваад унаа үсттэй. Тэгсэн. Дээр нөгөө нэг 128 юуны барилдаа билээ тэр чинь. Энийний өмнөх 128 дээр нөгөө хинтээ барилдаад Дамлаа. тий би засаж ирсэн. Скватертай барилдаад нөгөө скватер унж явахдаа нөгөө хамаад ятсан шүү дээ энэ өдрөх. Тэгээд энэ өвдөндөө гэмтэл авцсан байхгүй. Тэгээ энэ хар юугаар лентээр татуулаад дагаж хамахтаа мөр өгцтэй. Тий, тэгсэн. Мөрөөрөө. За өлзий сайхан Тэгээ тэрийг хөлөөл оо бооцсон л үлээ. За Монгол улсын хаалга зориг дотор давж. Дөрөв нэг Гоблог зөрг дотор харцахтай их сайн барилцсан. үндсэн тооны хайрцаг 7 3 Тэгсэн. Зурга 5 нөлдсөн баг шүү тий. За баруун давуулаад Зөргөө мөнх Эрдэнэ харцгаа ус унаагүй юу? Тий. Энэ Мөнх Эрдэнэ харцаг нэг унаатай юу унаагүй юу? Мунаагүй. Мөнгөд нунаагүй. За 2 дугаар тойрог ер нь бол бас ингээд нийлээ салтж байгаа маа техний хоёр тойрогоос. Тий. Тэгэхээр Мөнх 7 Эрдэнэ чи 3. ер нь ойрд барилдаг байж байгаад орж ирж байгаа шүү дээ. Тий. Алтан сомд анхных нь барилдан баха. Хамгийн нэгдүгээр тойрогт нь Нэгд барилга 2 3 гарлаа. өмжөөд Нэгд гарсан. гараг. гараагүй. Гарааг баха бүр анхных нь баха. Ерөөсөө гараагүй. Бол унаагүй байгаа бүх юм яг эрцэн хувьд дутууч гэсэн тий. За 3 дугаар тойргийн барилдаа. За Харанга аймгийн Ашаацмын хариат Монгол улсын зан Сүхбаатарын Сүхбаат Сүхч тэгээд тэр айхтар. тооны харьцааг 13 энэ тойргийн ял 3 тэгээр авч байна. За дахин татсан байна. Төгснөө явсан дээрээс гар ургал дахиндаа. Монгол улсын зан Тахимдаад Харуулж тахимдаа л авч. тийм давсан. Сүхбаатын тойрог үгээр татсан. Тэгээ дараагийн хоёр тойрог тун дүүгбэл авлаатаас буцаа. 3 дугаар тойргийн барилдаа эхэлсэн. За лувсан хэтийг оруулж ирсэн. Давхар очсон. За 12 3 Энэ давхар очсон тий. Тий. Харанга аймгийн хайргал Чөлөөтэй үн жудаг үнэ давхар. Улсын зан сэргийг давж. За дараагийн тойрогт ганцхан даваа авах хатан дэмжиж юм байна. Ялтаа болно. За яг барилдаан гарахад таарсан. За зүүн талдаа давхар очоод. За цом хөлдөн давжээ. За дөрөв чи саяных чи 3 тий. Тийм баг. 3 ба тий 3. 3 дугаар тойрог дээр бол ийм барилдаанууд болсон. За залгуулаад дөрөв рүүгээ ороод дөрөв дээр үл ер нь бол шийдэгдсэн дээ тий. За харцгаалаад авсан да баруун мордсон тал сольсон. Тойгон дээр нь дараа сараар нааш. Нэрээ хоорондоо харьцаа хийсэн байна. Зоригтой дотор улсын зан сэрэг. Мэдхгүй өстө санахгүй шүү. Нэг олон байгаагүй шүү. Нэг үзүр төрөнд бол нэг үлдчихсэн баг төө. Зүгээр бөхчүүлсэн барилдааны. Үзүүр хөнд үлдэж сэрк төрүүлсэн. Сэрэг төрүүл нь тугны хажууд нь тийм бах тэр бах тий. Тэр их тод санагд. Сэрк ер нь улс аймагт заална нэг л тэр л төрүү юу? Тийм баха. Үзүүрүүд нэлээд байгаа шүү. Үзүүр нэлээд байгаа. Бацуур аврахтай үлдсэн баг. Батмагнатай нэг Зориго арцгатаа үлдэж нэг төрүүлж ирсэн санагдах юм. За баруун нэг нь авсан да. Дамж шарцагдаад. За гар дээр дараа зөөр төлд явсан. За суух. Энд унчаад яалчгүй бол том юм а гэж хэлсэн. Өнгөрт нарцаг бас жилүүтэй Тий. хичээлж ирсэн юм. Жилүүд төгсөө шүү дээ. Чөлөөт суурьтай байх тий. насан туршид улсын аврах хэрэгтэй. Тийм улсын авралт болж ирсэн. Зориг өнөр чинь зэрэг болж ирсэн. За цуглаж ирээ дахиад баруун явсан. Гар дээр дараа. За алтгаад үсэх. За Арангамын хашаадсан яриад Монгол улсын зам сухад улсын арцаг Бадархаа. Өнөөдөр дөрөв баригдаж гурав тал улсын арцаг Бадарх. За илүүсний арцсан дээрээс. Одоо хоёр Илүүсний барьсан дээрээс баруун дайрж хонгодоод авсан юм. Энд Авирч алах бол хаалц утгах. хаалц утгуулсан шүү Шүү дээ. дээ. Явсан баг шүү. аймгийн арц намын сүрэнгээр багийнхаа 15 дахь даваад 17 дахь даваа болж байна. Хоёр дараалан 5 дийгдээд Намна даваа аваагүй. Даваа аваагүй. Аваагүй. Түрүү харин засвал маань ярьж ирсэн. Намнан давнаахаа гэж гардаг. Сүүлдээ тэгээ намдаа бас нэлээд гомдоод гэж. Тий. А яг нөгөө Эренбери бол өөр дээр чинь таараадсан юм Тий, таар дөрөв дээр Зэрэг гараад. их болохоор байгаа. Тийм байх, тийм байх. Энэ Одоо энд хавраад тэг эргээ шууд утгацсан. Ёстой даваа. Тавьсан талдаа утгасан биш тий. Байран солигдоод. За энэ дээр үл ерөөхдөө ингээд хатантынхан 3 дахь ялалтаа дөрөвдүгээр тойрогт байгуулчих. За 5 дугаар тойрогт бол ерөөхдөө яг тэгээ үр дүн ойлгомжтой болсон чи 2 3 байл да. Энэ бас Гоё аваа. гоё хавраа тий. Яг газар дээр 18 3 болгож байна тооны харьцааг. Зүүн тусгал авираад тооны харьцаа 1-1 болсон 2. За Эрдэнэгийн мөгч рүү Унаагүй гоох шүү. За эхний дөрөв Бадрах Аав нь ч сэтгэл адилхан юм л шүү дээ. аав нь Яг үлдэж ирсэн. Сэргэнэ чи Эрдэнэ өгдөж. Жижиггүй шүү. Одоогоор мөнгө жаргалаас бол том байгаа. Нэг Эрдэнэ хөө за баг том байх шүү. Батгарлах хоёрын зураг бол тий. Анар хүчрэл хоёрын шүү ер нь. Тий. Хол тавьсан шиг. Энэ өөрийнхөө хүчэндээ тат болчихно л шүү. Бадрах харцаа 2 даваа. Нэггүй хоёроо даваа тал. Хоёр давсан баха. Хоёр. Бадрах хамгийн ихний дөрөвт давсан гэдэг юм. Хамгийн ихэнд давсан бол хоёр даваа л байх. За барилдааны ихтэл орж ирээгүй. За тийм ээ дахин гаргаад татсан байна. Даш анар хоёр бас өмчлсөн тийм ээ. Тэгсэн. Тий. Сэрэн тогтох гурав. Хүмүүсийн зөрөө логон дээр дараад ардсан. Эднийх чинь сэлгээ байхгүйсэн баг шүү. Тийм баг. Тий. Сугатаар давж 25 харьцаа. Яг Уг нь одоо гурван бүх байх хэвчээ. Харин Анар анар даш. анар даш гурав ч юм байхгүй. Сэрэн тогтохгүй. 3 өсөлт. Тий. Тэр гурван яга барилдаг өсч ирэх шүү. Баруун мордог нь хөмрөө болгож зүтгэхэд хөмрөөг нь гаргаад өгшин тогтсон юм байна. Тэгээ Бадрах хоёр байна. Сэрэг хоёр. Үлзээ сайхан нэг Ингээл 5 даваа юм тий. сөхөд цааныг давсан. Шарав дөрж дөрөв. Хоёр харцаг 5 5. Начин заа 2 3 3. 25. Дээдлийн 3 хүн жил ял даваад ирсэн ба шүү дээ. Тийм байт. Тий. 13 даваа. Шаруу бас сайн барилцсан тий. Одоо засвалууд бөхчүүдийг бас нэг алгадах нь Цөөрчөд байна. цөөрцөн байна тий. Тий. Ер нь гарахтаа нэг аа нэг алгадах юм та тэгээд. Аа. Нэг байнгын бол тэхгүй байгаа шүү. Энд бас цөөрцөн юм шиг харагдчихлээ тий. Дээхэн үед бол ер нь тэгэл 90-ад онд ер нь зургатаар таарч Улаан байнга шүү дээ. улаатал нь алга. Араас. Ер нь бас янз янзаар ярьдیں۔ Нөгөө барилд засаад ингээд барилдуулж байгаа бүх нь их цочимтгой байх юм бол бас алхацдаг гэж. Аа. Нөгөө Цочин дээр дэсэр. тий цочоог нь гаргах гэж. Аа санаа нь хоёрчоод ингээд нэг явж өгөхгүй ингээд Зориглож нэг чадахгүй. зориглож чадахгүй ингээд шийдэмгий бус байна штэ. Тэр үед нь бас дэм өгдөг гэж. Дараагийнх нь нэлээ бас явж Хүч тэнцэж байгаа. Хүч тэнцвүүхэн болцсон юм ингээд одоо ойролцоо ингээд тэмцэлдээд яг унж даавны наан тэр барилж шít. Аа. Ингэхэд нөгөө нэг араас нь очиод Хүч нэмж. голцоох нь нурууных нь гол руу алгачдаг гэж. За. Гүцэнэ их хөхөл. Тэгээ тэрийг бол сүүлд одоо дөрмөр хорьсон тий. Гурав дахьыг нөө. Асуул он дэмэл юм зааж чаж шиг. Аа тэр түрүүний тэр хоёртны хилдгийг бол мэдэрч ийн гэхээр тэр засвал айхтар мэдэрч Тийм байгаа байна, хоёр хүн барилж байгаа. Наабов тэр барилдаж итэл одоо ингээд өөрийнхөө засаж байгаа бүхийг анзаарж шít. Энэ маань нэг л нэг тийм жоох эргэлзээтэй байна да гэж. Тэгээд явнаах гэл. Харанган тэр нохой гомзон гэдэг бол яг тэр гурав дахьыг хэрэгжилсэн гэдэг юм л тий. Юутэй Тонгороод яг гаргачих. тогтож явах үед нь тонгороод яг унах үед нь дээрэс нь алгадаад доотлын он суудсан гэдэг нэг яриа байдаг шүү. Ингэж л байна даа. Тэ. Яг нэг хүч тэнцэж байгаа хоёр хүн нэгэн дээр нь том хүч Тийм болно. Аа. даахгүй суучсан тэр яриа байдаг шүү. Тийм байна. За, за залгуулад дараагийн тойрог, ер нь тойрог болгоны дундуур бол бас онц сонирхолтой гоё юмуд яриа гарч шүү. Эрхмээ. Гонч өсрөнг. Эрхмээ шуудган дээрээс энийг хоёр хийсэн үү? Гонжиг сүрэн чинь нэг тойрог барилдаа сууцсан уу? Хоёр тойрог барилдаа суусан. Гонжиг сүрэн ер Хангаа нь авраг дунд сая яваал. тий. Гарч яхад би бас наапад Тэр тэр тайлбарт сууж байгаад хэлж ийсэн. Аа. За энэ чинь өнөөдөр бол барилдахгүй нэ удахгүй ер нь суух байх. Энэ бас нэг жоохон тиймэрхүү харагдаад байна гэдэг. Тэр хатантай энэ төр бол мундаг гэсэн шүү дээ. Тий. Гончиг. За хаант бэлтгэл хийж байгаа хоёр юм байна да. Үгүй нэчингээ. Энэ их гоё мэдэрсэн шүү яг дагуулаад. Энд ч үнэхэр муу байлээ. Гонжиг сүрэн. За Өвөр Ангаа аймгийн төгөр Эдний багч энэ хин Бямбатхан гэсэн арслан те сайн байгаа шүү Арслан бол дээ. үүргээ өстө үүсгэж байгаа байхгүй. Бусд нь энэ хин Цэло бэртэлтэй болоод ороогүй. Тэр доо Апо скейлтэй байгаа шүү дээ. Гэхдээ тий ер нь аа тий нөгөө аа Бямбатханыхт байхгүй л үнэ. Даваа очир 3-аас Тийм буй. орчихсон. Байхгүй. Тийм шүү дээ. Даваа очир 3-аас орчихсон. Ховд аймгийн буян зүмээрээд МЖУ транс аврагч спортороо зорчигч тээвэр нэг нэг хэмжээнд улсын авраг хангаа улсын ажил төвчдөгсийг хашчмордоод хоёрдугаар дойж даваа хоёр барилт хоёр давж Төвшин төгсөө. 6 4 Бямбатга Арслангийн гараа дэвэ шаваа гүүлт энэ төр гээд хашиж мордоод авсан. бас арай өвөрмөцөх юм. Тий, өөр шүү. Тийм. Өнгө донж хэв маягтай юм. Тий. Тийм бүгчүүд бас их цөвтөрхөн Аа. байдаг гэдэг. Тэр шаваа маваа нь бол бас Гоё юм лээ те. гоё шүү бас. Тэгээд энэ хамрын угалд нүдний хаарцын тэр малгайны орой бас их өндөр юм билээ. Тэр энтертэйгээ нийлэхээр бас сайхан тийм ганган зөгтсөн Цогцол нь гоё болоод. харагдчихлээ. Малгай нөгөө нэг юуны малгай л та. Уран цам бихнаар л одоо малгай хийлдэг болчиход байна шүү дээ. За. за. Ер нь бол бас малгайг бүхий малгайг нөгөө нүүр биеийн одоо хэлбэр төрх одоо хийцэнд их тохируулж хийдэг гэж бас ярьдаг. Аа. Зузаан тийм бахим өргөвтөр хүн байвал а өндөр тийм наривтархан хүн байвал энэ төр гээд малгайных нь хэв загварыг одоо биеинд нь тохируулах нь шүү дээ. Нарийн биш үү. За Энэ малгайнуудын Оо, хамгийн өндөр нь цэдо харцгах нэлээд өндөр харагдаад байгаа юм да. Тэ. Одоо бол нөгөө нэг илүү тийм загварлаг гэх юм уу Тий. тийм янз янзын тийм загвар бас нэлээд гараад ирсэн. Ерөнхийдөө бол улаан цэнхэр голдуухан байдаг ус. Тэгээд ер нь Ер нь одоо би тэрүүн яаж байгаа нөгөө сумын заны малгай гэдгсэн. Одоо энэ манай энэ улсын залуучуудын малгаанууд чинь одоо том болоод хүндрээ даагдгаа байсан шүү дээ. Энэ олоор нэг энэ нь бол багтахгүй заяа. Аа. Тэгээд Одооны тийм малгаанууд нь бүр хатуулаг ихтэй ч хийдэг юм уу. Тэгээ том хүнд дөрөв малгай задгаа ингээд яг л багтахгүй юм шиг. Ямар тэрийг ингээд тэр гой малгайг ингээд гавчаад ингээд Энэ бол малгай нөгөө толгооны хөлсөнд үсэх нордог байхгүй. Тэгээ нороод хид хид норчхоор ингээд хийцээ бас жоохон алдчихдаг. Аа. Тэгээ бөхчүүд бол барилдж байгаа үед бол оёлын малгай гэдэг. А барилдааны малгай гэдэг бас байдаг. Малгайныг яг оройг нь янз янзаар л ярьд юм л та. Залуу хүн цэнхэр оройтой яадгүй бас нөгөө нэг одоо хээнүүд биш үү тий. Сампин зэнглээ. Тэрэггүй. Биш ээ биш. Энэ Аа тий байгаа. Өөр дээр нь Тойрсон. Аа тий тий. Тэр хээ тэрийг бас ярьдгийг. Аа. Тэгээ одоо бол нөгөө нэг материал илүү болсон. Түрүүний ярьсан шиг бас нэлээд олон сонголттой болсон болохоор илүү гоё болсон. Тийм дээхнээ харах юм бол ерөнхийдөө л бас урлагийн маягтай их өндөр одоо талтай л их харагдаж идэг. Тийм бил тий. 30-аад оноос л ерөнхийдөө Өмссөн баг. өмссөн гэж ярьд юм л да. Засуулынхаа малгайг тавиад Зураг авчихсан гэж. Тэрнээс өмнө бол цэргийн малгайтай өмссөн малгайтай гал шилээвтэйгээл болцсон хаа. Зургнууд нэр байдаг шүү тий шилээвтэй. Тусгаалсан бүхэн малгай гэж байгаагүй юм шиг байгаа юм л да. Ер нь өмснөө тэр чигээр юм барилдаал малгай өгдөг нэг ёстой л байсан юм шиг. тэгээ жанжин малгай 30-аад оноос хойш 33 оны наадмын дээр Мамын лавгаагүй Погоо данцангуй хоёр Засуулын малгай. Засуулынх нь малгай тавьж байгаа зураг авсан юм лээ. Тэгээд цэргийн шагж өшөөг чинь тэгээд дүүстэй. Даншиг долоо өшөө гэдэг дөрөв малгай бөгөөд тухайн үед бас уламжилт нөгөө малгайтайгаа. өөрийгөө малгайтай л гэсэн ер нь бол. Тэмдэг залуу орж ирсэн. Тэр чинь 90 он. сүүлд орчихсон. Совет Залаа бол өмнө байсан. Залаан дээр бол тийм нөгөө юу Зураас бол зураас бол Байгаагүй. Залаагаар бүр шагнав гэж хүртэл байдаг. Тэгээ шар доргон залаа гэж. Сөрөдөр арцгын санаачлага баг шүү. Стандарт гаргаад ийм ийм одоо цолтой бөхчүүд нь ийм байна гэд тэрнээс морь аваад тийм ээ. Мориноос Сур одоо сур шагаа аваад Үндэсний спортод ер нь бий болгосон. тий тэр чинь нөө стандарт биш хэмжээ өргөн зураасных нь өргөн хүртэл тодорхой. Тэгээ засуулууд руу шилжээ. Хараад амжилтын нөгөө бас мэдэж болох. Тий. Цолын бас мэдэж болох. Олон талын. Ачаал бүдэмч өндөр шүү тий. Одоо ганц төмөр ах ингээл бөхчүүдийн ер нь тэмдгийг нь хараа юм мэднэ биз. Тэрний малгай энэ да. Тийм мэднэ мэднэ. Андахгүй болчих. тий. Тэрний байтугай тэрний хийцэн тэмдэг гэд хүртэл мэддэг байх л та тий. Тэмдэгнүүд ч өөрсдөө арай өөр өөр загвар. Өөр өөр загвар. Хийж байгаа хүмүүс нь нөгөө нэг өөрийн гэсэн тийм тэмдэгний бас нэг юу гаргаж ийн л та. Хэм маяг. Тий. Одоо тэр тойроод байгаа Арслан бол бадан юм дээр байна. Арслангийн тэр нөгөө энэ арслангийн өөрийнх нь хэлбэр энэ тэр тий. Заа маань хөр хөр хөгдүүтэй заанууд нь харагдаж Тий. байна. Наа харцгын нөгөө юуг нь гаргаж ирээд нэг атгуулсан. Малгайных нь Илүү гараад тэмдгээр ирсэн дэр Тий. байх. бас шинжин гэж. Манай энэ өвөө өгш одоо өвгөнхүү харц гард юм багш. Тэгээд малгайны тэмдгээр бас одоо цол аваад тэмдэг хийлгээд малгайд зүү штэ. Тэрийг бас юм тэр шинжиж ийсэн. Тэрийг ч бас хажуунаас нь харж ийлээ. За. За одоо чинь үргэлжлүүлээ хэддүгээр тойрог явуулаа. 3 руу орох уу? Сая хоёр явсан уу? Энэ бүр дөрөв Дөрөв юм байна тий. Ер нь бол нэг сайн метр гарan бол явсан юм биш үү? Энэ өөр дараагийн Тэр зураасыг харахад ба. Тий, хөдрөлөг зааны Хөдрөл гуршаа алхаагүй те. Зүгээр өөрийнхөө гарынхаа таталтаар явчих шиг бас чирэгдээд явна гэх юм одоо яах юм. гарны Тэгээд сайн л тий. гарцаагүй. Яг ингээд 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 татагдсан байхгүй ингээд. Тэр Энэ дараагийн барилтаа хүртэл арилахгүй мөрөх. энэ энэ таталтай яг Хөдөө азраг уургалаад мултарсан бол Чирэгдэж байгаа юм шиг. суугаад иргэж байгаа юм шиг. тий. Бас баргийн мөр нарилдгүй ингэ өсдөж. Суугаад иргэж явах ч яг сайхан. Шовтлуулчаад элгээр чирэгдэж явах л жаахан эвгүй. Бушуухан сал ил гэж бодогддог. Энэ шүү дээ. Энэ чи ер нь барилж Өөрөө л шүү. Эргэлтийн цэг бараг юм л. Энэ чинь 8 7 3 8 7-оор эхлэе үстэй. Дөрөв тойрог. Тий. 8 7 дээрээс 5 0 дээр ялж байгаа юм шүү дээ. Одоо ингээд дараа нь 5 5 аваад А тий. 8 7 дээрээс л. 3 тэг болгочтой. Түмэн хаан их давж байна. Гэсэн ч бас найдвар байсаар л байгаа. 3 тэглээ. Та дөрөв тэгээд Бэлгүүтээ даваад ялжсан санагдах. дагч шиг боллоо тий. Даваа аваагүй гэж юу? Аваагүй. Өлгөт нэг давсан биз дээ. Үгүй л үү? Үгүй бэлгүүтээ давж ялтын даваа авчирч байсан. Аа тий. харин. Энэ тойрогт бол багаараа. 8 7-оор эхэлсэн дөрөвдүгээр тойрог байхгүй. Өмнөдөө 3 дугаар өндөр зөхөд араар нь алхаад явах болов зөрөө мордсон. Хангаа ор гантлага хоёроо. Ховд аймгийн буян цэцэн Цаана даваа очир түмэн дэмбэрлээ. Зорчиг зээвэр нэг нэг юм улсын аварга ханга аймгийн арслан. Ганц тулгаар Ерөөсөө ганцхан даваан дээр авчирлаа шүү дээ. Гэхдээ ч бас зоримогдоо мордоо шүү. хоцорсон мордоо л доо. Тийм байна тий. Оргил бол бэлгүүтээ байсан. Ер нь санаа нь Тий. байсан юм байна тий. Аваргын хоёр гарны Гантлагдын авраг дээр барьцаар баглуулчаа л гэдэг энэ нэр. За одоо од гүр ерөөсөө нэг даваа аваад ялт байгуулсан байна. За Наранбаяр Батбаяр хоёр өмсгөл өмсгөл гэсэн. За сэлэгч бас арай Уг нь зарим нь одоо тийм барьцсан дээр тэгээ баглуулсан байхад бол даваа авчирсан. салъя гэж бодно үстэй ер нь тэгэл. А салах гэж явж байгаад бас CP ч мэднэ тэгээд. Аюултай. Баруун дэмжлэрээс Тухайн хүний одоо мэдрэмжийг мэдэх асуудал. Энэ зайлах чагаад төлөөл тас. Толгой зүрэл дарж алах гээд зүг үл нь альтэрч байгаа харагдаж байна. Хөл авчирч байсан. Зүг үл. За ингээд дөрөвдүгээр тойрог өндөрсөн. Хоёр үгийн барилдааны 5 дугаар тойрог руу. Орой цаана дахиад нэг барилдаа дутуу. Тав тодорхой болсон учраас сэлгэрийн хаваад ирсэн тий. Наран Ямбатга арслан бас гарны баг зэргийн гэмтлээс гарч барилдаагүй. Барилдаагүй тий. Батбаяр шууд хил авсан. Наранбаяр баруун мордоогоор зүтгээд авцсан баха. дахиад өнгөрсөн шилдээр дарсан. Нэр нь дараад. За бярдаад Сэлэнг аймгийн мандалсан яриад Андрес Төвшин төгс хоёрдугаар дөрвөөс бас нэг жаахан бэртэлгээ суусан гэсэн. Амраа начин хоёр унаа суусан. Тэгсэн. Ерөнхийдөө тойргийн барилдаа бас амраа начинд нэг айхтар яахгүй шиг байлээ тий. Магадгүй. Олон нөгөө дараалсан хүмүүстэй. Арал баригтай. Тулаад байдаг. 7 даваанаас хойш Юу нөлөөлж байгаа? Ерөнхийдөө дуусгаагүй баха. Дандаа Тийм баг. Тий, сэлгэн суугаал утсан. дараа нь нашаа мордсон. Гантлага бэлгүүтэй. А бэлгүүтэй энэ даваа авсан биш сүүлийн Тий, даваа. тий. Гантлгаар Энийг ялтай даваа гэж бодоод байсан. Буруу байсан. нэг давж ирсэн. эсэж барилцсан хоёр бүх. Хөл дээр бишгэлээ. Тий. Цомын барилдааны дөрөвдүгээр тойрог золтаарсан од гүрв Хобидо хаан багуудын барилт барилдаа 17 8 харьцаатай. Од группийн багийн ялалттай өдөрлөж байна. За бид бүхэнтэй За ингээд цомын барилдааны энэ хоёр багийн өдөө авч үлдсэн дөрөвдүгээр тойргийн барилдаа. баярлалаа. 97 он 5 дугаар тойрог л он гараалах тий. Тийм баг. Нэгдүгээр сар. Нэг сард нэлээ шахах юм шүү. Хоёр сард барилдаан байхгүй юм шүү. 2 сард бол алтан сумгүй. Алтан сумын барилдаан байхгүй юм шүү. 17 8 ер нь бас зөрөө шүү. Хол хол. Зөрөө зөр. 8 7-оор эхэлсэн хоёр баг нөгөөх нь нөгөө дараалал 10 доо авсан шүү дээ. Нэг л даваа авсан юм шүү. Эндээс 9 даваа аваад 8 даваан дээрс ганцхан даваа л авсан. Тэнцүү 9 2 нэг харсан чи 16 8 болцсон. За дараагийн барилдаан бол одоо нэг хамгийн өрсөлдөө нэг ширүү үзүүлсэн хоёр багийн барилдаа. Хамаг Монгол MCC нэрж хоёр. MCC нэр чи ерөөсөө Хамгийн ихний барилдын sorry. ганц ялагдаагүй байж байгаад сая ялагдав. Тэгсэн. Энд чи эхнийхээ нэгдүгээр тойрог дээр чи 7 3-аас эхэлсэн үгүй юу? Харцгаа. Тэгээ айгүй буцаа Тий, ер нь бол хамаг Монгол баг гийг ер нь бас MCC-г ялна гэж бас таамаглаж ирсэн хүмүүс хэр байсан бол Дээр нь нөгөө багийн бас ахлагч Ирээгүй байсан. Ирээгүй байсан. нөгөө байхгүй байсан. Энэ бас их гоё барилдаан болсон. Баасан дөржсэн санагдсан. Аа. Ийм барилдаан болсон шүү. Суухтаад байран дээр гац сүрж тахимтаад. Овс аймгийн Нэг сар болчихсон та. Нэг сар болч сайн ачин шүү. Маягтай гоё байсан. Тэр. Нэг сар болч өсгий дэр те. Өсгөдөр. За хавирсан хавираага мордоо болгосон. Мордон дээр сүрж хутгаа болгосон. Хамгийн сүүлд үлдсэн барилдаа. Тий. Зүүн талдаа тасгуулж хавраад алтан цааш давсан. Ээж нэг нэг мордоо ингээ барьц тавилтсан юм лээ. За энтэй аймгийн өмнө дэлгэр Эхний хоёр тойрог 3 2 3 2-оор залсан баха. Тий 6 4. 6 4-өөс 3 дугаар тойрог. 7 3. Хамаг Монгол хөөж явсан уу? 6 4 6. 6 6 4 4. Тэгээ шахаад эхэлсэн. 6 4 дээрээс зөрж 3 2 3 2 болгоод тэнцвэрсэн болоо. Тэгээ 10 10 болгоод сул дээр. Ялсан баг нь 4 байсан шүү дээ. Тий харин 6 4 байхгүй. За залгуулад явчихөөс одоо. Нариулагч. сонирхолтой гоё өрөлтөн шүү. Давхар амаа дөөсөн Батмагна. За дайрчлаа да. Давхар аман дээрээс баруун онгод болгоод. Жинс цэм яриад үнсээс бүр бат. Тавсан. Энэ өмнө нь золбоог болохоор өөрөө Гар давхар дээр амаа нь шовтрохт нь даг давхар ам тахимдаад тэр бас төсөргөө тий. давсан. Суур юм Төстэй төстэй. Тэгээ суур чи өөрөө хийдэг юм их шүү дээ. Сая юм Харин арслан. өмнө золбоод хийсэн байх байхгүй юу? Тий. За зөрөө мордсон. За магтаж дуусаагүй. Даруулж байгаа даруулсан байна. Энэ дээр ярьж ирсэн тий. Шалгалт өглөө. Хоёр онцсон байж байгаа. Тий, хоёр онцсон байж байгаа. Арай өөр төвшөнд очсон байлээ. Зүү мөшгөө задрахад зөрөө баруун давуулж хөлдөө барьцаалж байна. За төмөрцөөж мордсон гаргах. Энэ үн чинь л ер нь бас Хамаг юуг нь авсан шүү дээ. Энэ нүн 3 давчлаа. 3 давсан баха. 3 давсан бүх шүү. цог гэрлийг л ярьж байна л та. Тий цогоо. Энэ дуунаад Магнаг дахиад тэгээд бас Манай давсан шүү. Магнаг даваад. эргүүлсэн шүү. Тий. Төмөр цоожийг төмөр цоож дунтсан тий. Магна хэн блэ? Тэн дээр л эргүүлсэн санагдал. Тун цоожиг хийсэн. Өхөлдөх Алтан цоожийг хийсэн тий. Энэ нөгөө нэг хангаа урахтай За MCS-ийн баг нэг үзүүр төрөнд барил Их шүүх төрөлдгөө. их шүүхт лөө. Мамын логагийн барилтанд нэг тиймэрхүү. Тий, би засч ирсэн. Шүүгийн дөрөвт байхаа. Тий, яг энэ шүү дээ, энэ мөх шүү дээ, тий. Цоожин төрүүлдэг барилтаа. Тий. Бас өхөлдөх хариулж гаргасан. Тий. Яг энэ хөхгүй. Яа. Хангаа аварга яг ингэж л унсан шүү дээ. Энийг их сайн хийгээд байгаа. Тэгээ тэр Яг нөгөө биеэрээ мэдэрнэ. Барилж байгаа хоёр хүн өөрийнх нь биеэр. Дараагийнх нь бол одоо барилж байгаа хүнээс ирэх хөдөлгөөнийг урьдчилж юу хийх гэж байгааг мэдээ тэр богино маш богино хугацаанд хариултыг мэдрэмжээрээ хийж чадж харин тий, тий, Өөр тэр авьяас واخгүй. Тий, мэдрэмж тий. Ингээд 7 4. 3 дугаар тойрог. Ер нь өхөлдөгийн ганц гаргаа чинь сая л саях л гэж тий. Ер нь ганц хариулт нь бас өөр бие бие. би юу? Зөрж өхөлддөг энэ байдаг. Энэ цоггол бас нөгөө өдөр явсан тань тий. Тэгсэн. Тий. Өхөлдөх хангаа авраг Батөлжи зан хоёр бас Монгол бүхэд нэлээд тийм тренд болгож гаргаж. Өмнө нь бол байсан л да өхөлдөг зөндөө хүмүүс байсан. Сүүлийн жилүүдэд бас нэлээд тийм түгээмэл дэлгэрсэн. Өвөр ханга Пүрвсөр начин, Жампүр ах, Өсгүйр зан өхөлд Итэ гэхээр арай өөр үү? тий өхөлдөх гэдэг нь болохоор өсгийг өрөө татах. Итэ Ингэж нь бол татах. хөлийнхөө үзүүрээ Ингэх татах. хоёр чи хоёр. Энэ бас мундаг барил да Тий. болсон. Аймгийн цолтой, улсын цолгүй Одоо бүх Монголын бүхчүүдийг магнаалж барилж байгаа. Чансаа гараач дээр, үе амжилтаараач дээр. Алтан цааж юу? Тий. Ер нь л одоо улсын цалтан л гэсэн үг шүү дээ. Бас л. Арслан уснаас хойш огцом сайжирч байгаа залуудаа. Өрөн төгс А, энэ дөрөв. Саяны мөхөр хайдруулсан юм шиг. За за. Тий, дөрөв. Цагаан манд. Буян тухай санагдчих тий. Өргөн тухай. Өргөн тулгууч тухай. MCS компани Алдар спорт руу нэг улсын арслан Батмаг аймгийн арслан. Цагаан банд дээр дөрөвдүгээр дөрөг даваа авсан. Цагаан манд чи дараагх дээр ялтын даваа авцсан байсан тий. Нэг оноотой MCS Energy баг Цагаан манд цог гэрлийн ялтын даа болсон баг. Ад зээгаар. А тийм байсан тий. Цогоо авсан. Энэ хоёрын барилга байсан юм лээ. Энэ од ард гарцсан байсан тэгээд бол бас дагуулаад иргэждэг барьц. За энэ бас л айхтар юутай хөхт үлээ шүү дээ. энэ чинь. суусан. Хавирсан хавиран дээр сөрж өгөх хилдээд ямар Хавирхт нь сөрж их хилдээд. Аа ястаа ганган барилтан болсон шүү. Цог гэрэл баско харцсан цуг бэлтгэл хийж байгаа хэ тий. Оо эднэр одоо багш нь баасан хөгжтэй энэ юуныхаа багш нь болсон юм байна шүү дээ. Хамган Монголынхаа бол багш. 8 10 Цуг тэгээд энэ дахаа аврахтаа их бэлтгэл хийж байгаа хөө. Өвөр Монгол бүхэн барилдаа үзэх юм бол ер нь саяны алтан гэрэл, цог гэрэл хоёртой төстэй ч юм уу хилдэх мэх энэний хариултууд их олон хувилбараар харна шүү. Хавирхад зурж яаж өхөлдгөө, өхөлдөг яаж зурж хавирх уу гэдэг хоёр классик барилдаа шүү энэ хоёр бол. За яг л дөрөвний барилдаанд төстэй барилдаан бол одоо Улсын аймгийн Ховд сумын харил Монгол улсын элч Энх сар Төмөр цоожиг давж тооны харьцааг 9 сар болгож байна. За өнөөдөр дөрөв дараа Дөрөв давчаа. Сүүлийн дөрөв алтан цоожтой харилцсан дээ. Энэ дээр элэг бүсэн дээрээс тахимдаж дайраад баруун талд нь Тэнгүү тохоог нь тий зөрүүлээд өмнөөс нь авирцсан. Зөрүүлээд Сэтгэл зүйн хувьд бол бас авчиж байгаа юм л да. нэлийн тийм төвчээр алдсан барилдаа юм болов уу гэж. А энэ 10 10 болгож Тэр барилдаа байна шүү дээ тий. 13 9 илүү. Хоорондоо таарч барилцсан. 14 9 болж байгаа. Хөө. Ад бисны барилдаа. 24 барилцсан. 23 барилцсан шүү дээ. юу гэсэн чинь. А энэ хоёрын хоорондох уу? Тий. Багаас эхлээл ингээл сумын занаас эхлээл хоорондоо харилцсан. Энэ хоёр чи өөрсдөө бас өөр өөрсдөө өөрөө цол аваа сте. Тэгсэн. Нэг нь цол нэг нь цол ахиуллаа тийм тийм болсон баг тийм. Хойлоо заа харт нач хоёр л зурж авсан. Тий. За суулсан. 5 дугаар дөрөг эхлэж байна тий. Тий. 5 дугаар тойрог эхэллээ. Аранга аймгийн тариад сум яриад 11 10. Тий 11 10. аймгийн арслан Батцэр аймгийн арслан алтан гэрлээр давсан. 11 10 Өөрийг нь цоож өнгөчлөө. цоож өөрийг нь ингэж бодсон. Тэг сөйлсөн. саяны сууланаас илүү баруун хөлийн араар алхаж байгаа алхах барилдаан шийдсэн байна. Төшгөн барилтантай залуу шүү. Баруун авирсан Энд ястай Ингээд тэнцээ. Нэг хэсэг хийж илээ шүү. дээр нь 2000 оны дунд үеэс хойхон ер нь сөөлөх мэх гэдэг баг Монгол хөвгөнд ховор Ховрлсон тий алга. Өсвөрийн хүүхдүүдийн мэхэл юм шиг. Эсвэл бүр их байсан юм шүү дээ. аманд гарсан Хол үн дээр илүү зөрөгтэй. үн нэг хийвэл тий. Ижил төвсний хүмүүс тэр мэхийг Онгодогч бас ер нь Ховор алга. ховор болж исэн шүү. Яг барьцаангооны одоо дүрмээр барилж явах юм шиг. Золбоо тэр нэг хаяа хийдэг тийм их үйлцэн гэж нэр сөйлөө. Энэ том даваа шүү тий. Араач мордчихгүй л өстэй мордцол юм да. Нилийн холоос хаач мордоод 12 11 хэлж байна. зүтгэсээр га мордчихлээ. лээ. Цагаан манд энэ Гарны барьцыг- байрлал ямар байсан? Энэ барьцыг авахаараа тэгэл ер нь л явах юм лээ. Зүүн гар нь бол элэг бүсний ч биш, сугны ч биш зүгээр зодгоны ширээсэн дээрээс атгаа татчих. Тэрвэрсэн шүү тий. А баруун гар нь бол элэг бүсний харин мундаг барьцтай. Мордсон юм лээ. Энэ дээр бол унаа. Энэ дээр хүрээгүй байна л. Азаа чи бас жин нилээ хай хайцсан байна. Чирээл босч ирж байгаа шүү тий. Цом зөрөхтэй хөтлөө энэ чи. Зогсож. Би сонгоод авдаг. Шилэн дээр нь дараа тааш. Ялалтын даваа. Тэр би нэг ганц томбраад үтсэн бол яах вэ гэж бодогдоод тест хөөрч удаа хэцүү юм л шүү дээ. Хоёр үлдээ юм. Эрдэмтэн. Азаа гэхдээ явсан. Чалтаар Цоглолт хэд он халийнхаа? 96 байсан уу? Эндээс Ад зээгийн баруун хөлний гიშгэгдлийг л харахаар юм билэ. Тэр дотроос нь цог гэрэлж хаглаа зогцсон юм билээ шүү дээ. Тийм бэ тий. Ингээ өвдгүүр ингээ тулаад урагшаа явахгүй тий. Нэрээ тийм биш. Азаагийн тэр алсын сүвэгээ эхлээд алддаг тий. Тэр бас буруу. Өнтрөл алсын сөвөнд явсан. Тэгээ цог гэрэл хурд Тэмтрээд алдчих. хоёр бүхэн барилдааныг ерөнхийд нь бол хурдны зөрүү шийдсэн. Аа. Тэгээ сая тэр хариу мэх дотроос нь хагал зохиод шилдээд Тэрийг ста анзаараагүй юм байна шүү дээ. Тэр үл амар нөлөөлөхөр юм биш үү нэр урагш нь алхуулахгүй тий. За баяраа тэмдэглэсэ. Нэг ч ялагдааг байсан баг. Багийг ингээд. Эдний хоёр дахь ялалт байсан уу? Тэ Тэр хоёр дахь ялалт. Тэгээ эдний чинь бас ойрхон ялагдаад байсан шүү. Тэгсэн тий. Өндөр байгаа шүү. хатанттай 12 13. 13 ихнийх шүү дээ. Тэ хамгийн ихний. Энэ гоё руу хаглаад өшгөж. Тийм байна. Тэгээ энэ нөгөө хөлөө татчих чадахгүй. 12 12 дээр ингээ үлдсэн бол бас тий. Тэгвэл тэгээд бас л үзэн л тээ. Шацаат л үзэх гэсэн. Тэгээ энэ дээр шалтан зөөж тавсан шүү дээ. Та цааш тавьсан. Тэгвэл 12 дахь даваа авчих. Тэгээ 12 10. За хулгайтай мордоо. За толгой талдаа нэг мордож үзсэн. Тэгээ зөрж отож мордоод. Сүүлд ингээд нэг сунхтаа ингээд чэжрээ нэг хүч гаргаж байгаа юм шиг харагдаад лээ тий. Цааж гин үү? Тий. Тэр сая тэр Дайрч сунхах энэ энэ ирэмэлчингаа яасан мэдэхгүй. Сонгосон уу? Бол ширэмсэн. Лэн тэрийг бариад ирсэн шүү. За даваанууд. Төмөр цөч 3 унтсан биш. 2 давж 3 унтсан биш. 2 давж 3 унсан юм байна төмөр цаач. Цагаан банд 1 даваа 1 оноотой. 50% өнгөрсөн. 2 литр 13 давааны даалгаврын 8-ыг босгосон байх шүү. Батмагна, Арслан, Алтан сойж, Хурц арслан хоёр. Яа. Төмөр зөөжийн 2 ороод ингээд 10. За гоё ялалт. За энэ ялтын араас хүснэгт юу нь яаж өөрчлөгдсөн бэ гэдэг байрлалыг харъя. Пускай. За, Пускатл. Бүү дөрөв тэргүүлжсэн биш бүр дөрөв рүү шидэгдсэн шүү дээ тий. Скайтл. Пускайтл 3-1. Од групп 3-1. Хатанд од хоёр хоорондоо барилдлаа. Ижлэгэн 58 даваатай байна тий. Хатанд од хоёр барилдаагүй. Тэгэхээр тэр бол хоёулаа 2-2 гэдэг байрлал юм шүү тий. 2-2 дараа нь 4. Хамаг Монгол 5-аар явж байгаа юм. Магна 18 даваа 2 наатай. Бямбатхан 16 4. Алтан сойж 16 даваа 4 оноотой. Сүхбат 10. Орхон баяр 14 даваа 2 оноотой. 16 барилдаанаас тий. Сүхбат 13 даваа 7 оноотой л юм байна. Өнжөөгүү барилдсан бөхчүүд бас барилдаж байна тий. Тийм байна. Сэлгэн 100-ыг барилдсан. 20 барилдаа. Дөрвөн тойргийн 20 барилдаа. Ер нь бол 35 барилдаа хийх юм. Аа, плей-офф үлдэх юм бол 10 барилдаа. Ингээд нийтдээ бол 45 барилдаа. Хамгийн одоо өндөр жансаатай 64 бүхийнхээ 45 таа барилдна гэсэн үг шүү дээ. Тийм байна. Заримдаа Өнжихгүй барилдвал. тогтцсон Тийм байна, тийм ээ. Одоо ер нь бол одоо ингээл талдаа орчлоо ш тойрог тий. 35 хүнтэй 45 барилдал хийх юм шүү дээ. Эргээ нөгөө талдаа барилдах юм. Плей-офф үлдэхгүй бол 35 барилдаа нэ гээл Тий. Тийм байна. дуусгана гэсэн үг. Талаасаа ч идэрсэн баг шүү. Тийм байж тээ. Улирал бол улирал гэж ярил талаасаа бол 60 мар оноотой болсон баг шүү. Тийм байна. За тэгээд тойргийн барилдаанууд бол 1 сард үргэлжлэх байгаа. За 12 сард одоо хоёрхан барилдаа үлдсэн байна да. Энэ оны хамгийн сүүлийн хоёр барилдаа. Тийм аймаг зэрэг 27 онд 27 оны аймаг цэрэг маань ямар нэртэй гэсэн бэ? юу гэсэн бэ? Хувир дөр аймаг цэрэг гээд Азтай залуус мөн үү биш үү? Тэгэхгүй нэг аймаг цэрэг байсан 27 онд. Тэгээд нөгөө ерөнхийлөгчийн зам том барилдаан байна шүү дээ. Сумын барилдаа. 11 оноос нааш. Энэ аймаг цэргийн зүгээр ээлжит барилдаан тий. 12 сарын барилдаа гэж байгаа юм тий. Одоо ерөнхийлөгчийн цомын барилдаанаар засуулууд маань хувцс бас арай өөрчлөгддөг тий. Нөгөө юугаад өмссөн шүү Дод Доддог. дээ. Доддог нөгөө ёслолын дээлээ өмсөж байгаа шүү дээ. Дээл нь өөрөө тийм үү? Дээл нь өөр шүү дээ. А дудрахтаа дээлэдэг үү? Тий. Улсын баяр наадмын үеэр бас засварлуудын гутал, дээл, мал Солигдсон. бүгдийг Тий. сольж өгсөн тий. Үгүй Хоёр юу нь жилийн өмнө. солигдоогүй. Гутлаа сольсон. А өмнөх ёслолын дээл. Баяр наадмын комиссаас сольж өгч байсан баг. Тий, баяр наадмын комиссаас солигддیں۔ Тэр өмнөх өмнөх нь нөгөө одоо бид нар өмсөж байгаа шүү дээ нөгөө юуны гутал юм билээ шүү дээ. Одоо нөгөө төрийн торгон зэргүүд Цэргэн эйтэн гутал. тий. Энэ зун улсын баяр наадмаар бүх засч яхад доороос хэр халж байна. Оо дээрээс халаа, доороос хална. Дээрч Чанга тодорхой штэ. зуны үлрэл доороос хэр халж байна. Доороос сайн халаа шүү. Гэтэ тэр Энэ өмнөх зуныхыг их онцгой гэж ярьж байсан хүмүүс. тий, ийм яг энэ Хөл зуны бараг түлхэх гээд байна гэж. тий халуун байсан бас. Ер нь. Тэгтээ нөгөө юу нь үнэртэхгүй. Хамар. Хамар үл өмнө. Хамгийн анхных нэг амар хаймар Хамар нүрт өгдөг гэсэн тий. тэр өстө балиар амар. Тэгээ тэр чин орой жоохон нар ингээ гудаага буухаар мангар хүүтэн болчихно. Тий, Хайр доороос шууд цоргино. тий. Харин эн чин тэхгүй юм билээ. Гайгүй юм билээ. Энэ чи үнэр одоо байхгүй болсон юм шүү дээ. Тэр нь бас бас л ориг хөлөх гэж байд юм шүү. Одоо тэр дотор талынхан дээр ирзээ бол тийм ногоон Аа. үүдсэн тэлтэй нэг тийм үргэлж шиг юм надад л шүү дээ. Гоё болцсон. Одоо энэ жил энэ бол сайхан дивжээ билээ шүү дээ. Энэ дивжээ бас солигдохын өмнөх бол бас хэцүү байсан Өө, шүү дээ. тэр- Тэр бороо орохоор актер халтаргаа үсээд Тэр чин бөхчүүд нь байтгаа засуулууд нь халтарж унсан шүү дээ. алхаж байгаа хүн халтарч унаа. Манай бодж засуулч нэг хойшоо халтарж унаад. Аа. Хин гантагоох шүүгийн дөрөв гарах тал дээр авчлаа. Мэддэхгүй. Тэр нөгөө бүрэн төгсөн балгайг унгаад. Урагшаага ингэж нэрээ гарахт нь тэгсэн шүү дээ. Тий, тэр халтраад бас халтраа ороод унсан шүү дээ. За, за ийм барилдаан бол одоо 25 он зохион байгуулагдаад оны одоо хамгийн сүүлийн хоёр барилдаан болох юм байна. За өнөөдөр бүхэн өрөө нэвтрүүлэгт үзэгч та бүхэнд бас амралтай хоёр өдөр болсон барилдааныг тоомлж үзүүллээ. Ингээд урилга хүлээ авч цаг заваа зарцуулж одоо энэ барилдааныг тоомлж барилдаан болгоны бас хажуугаар энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүүхэд залуучууд бүх хүмүүст өргөн хэмжээний юм гоё мэдээлэл мэдлэгийг түгээж өгсөн та гуравтаа маш их баярлалаа. За тэгээд ахтай амжилт хүсье. Бүхийнх нь бас нэг сайхан үйл хэрэг нь одоо өндөр амжилтыг хүсье. Тэгээд өөрийнхөө мөрөн дээрээс олон сайхан улсын цолтныг төрүүлэх болтугай. За баярлалаа. За хоёр ахтай Эрүүл мөн баярлалаа. Эрүүл Батар шиг. За ингээд эрхэм мөндөд үзэгч та бүхэндээ NTV, N Sports телевиз бүхий өрөө нэвтрүүлгийн 28 дахь дугаарыг хүргэлээ. Хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ 7 хоногийн ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Амралтын өдрийн барилдаанууд болон эх 7 хоногийн ерхийлэгчийн цомын барилдаанаараа шууд амжилтаар иргэн уулзъя.